Танацхан үзэгчдээс Синий телевизийн хамтрагч нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчдээ энэ оройн мэндийг хүргэе. Хамтрагч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар гэж бэлэн болоод байна. Асхтын газар хизээ танд орцсон гээд ТБ гайхад юу заагчаа гэдэг. Тэг хүний чинь заагчаа гэдэг хас заримж болох. Надад миний хувьд ирсэн мөнгөө би бол ингэ яачих вэ? Үрэхгүй баа. Хамтрагч гэдэг бол халуун сэтгэл юм, хамтрагч гэдэг бол хамтын хөдөлмөр юм аа гэж. Хамтрагч нэвтрүүлэг бүр гариг бүр 18 цагаас